сайн байцгаана уу? За ингээд та бүхэнд өнөөдөр Монгол орнд маань ирсэн байгаа солонгосын бас өнөөг цараа болсон гоё сахны бүтээгдэхүүний талаар танилцуулж байна. За мэдээж бие танилцуулахгүй мэрэгжлийн хүн танилцуулахаар. За тэгээд энэ хүү мэдээллийг бас гоо сахны чиглэлээр бүтээгдэхүүнийг бас сонгож байгаа хүмүүст маань их таалагдаж байна. Миний хувьд болохоор нэг энэ гоо сахны бүтээгдэхүүн мэсгүйгээр энийг залж болдог гэдэг нэг мэдээлэл яваад байсан шүү дээ. Тийм учраас би сонгож энэ мэдээллийг өөрөөс чинь бүр гэж лавж асуугаар ирсэн байна. За сайн байцгаана уу? Юуны өмнө орой мэд хүргэе. А манайх болохоор Selflex гэдэг компани байгаа. Манай бүх гоо сайхны бүтээгдэхүүнүүд 100% байгалийн орчны арлахтай. Тэгээд бага насны хүүхдүүд, эрэгтэй эмэгтэй бүх насны хүмүүс хэрэглэх боломжтой юм гоо сайхны бүтээгдэхүүн. Тэгээд маш олон төрлийн бэхтээдийн агуулмж агуулдаг учраас таны нүрийг огт мэс хэрэглэхгүйгээр мэсийн мэд гоо сайхны үр дүн үзүүлнэ гэдэг уриатай бүтээгдэхүүн байна. Энэ юуныг талаар нэг санаалцаж хүмүүс нэг сонирхч байгаа. Гоо сайхны бүтээгдэхүүн маш олон янз. Энэ дотроос энэ бүтээгдэхүүн маань онцлог нь яг давуу тал нь юу вэ tie? За тий. Тэгэхээр гоо сайхны бүтээгдэхүүн гэхлээр одоо манайхан дийлэнх нь ингээд бодоод үзвэл tie. А нэгдүгээр зөвхөн эмхтэй хүн хэрэглэж гэж ойлгоод байдаг тийм. Хоёрдугаар болохоор бид нарыг хэрэглэдэг уламжлалт гоо сайхны бүтээгдэхүүнүүд маань skin lotion тэгээд суур тос зохины тос serum гээд 5-6 төрлийн бүтээгдэхүүнээс бүрддэг. Гэтэл бид нар чинь одоо маш завгүй амьдардаг болсон байгаа. Энэ завгүй үед эдгээр олон төрлийн бүтээгдэхүүнийг яг цаг гаргаад хэрэглэн гэдэг нь өөрөө маш хэцүү болчихсон. Орчин үеийн хүл нийлүүлээд манай бүтээгдэхүүн энэ олон төрлийн бүтээгдэхүүнийг хоёр савлгаанд багтааж өгснөөрөө онцлогтой. Таны цаг завнд хэмнэлттэй байна. Таны мөн санхүүдч бас хэмнэлттэй байна. Та энэ хоёр бүтээгдэхүүнээр төрөүний дурдсан арьс арчилгааны 5-6 төрлийн бүтээгдэхүүнээс авдаг үр дүн авах боломжтой. Ер нь одоо нэг гадуур янз бүрийн бүтээгдэхүүнүүд юу гэдэг гараад байгаа бид нар ч гэсэн л одоо манай хэрэгжүүлэгч хүмүүс ч юм сонирхдаг л байна. А тэгээд яг энэ бүтээгдэхүүнийг одоо ер нь юу гэх юм одоо ямар шатлалтай үедээ заавал хэрэгж байх хэрэггүй шаардлагатай юу эсвэл өөрөө сонгосон байдлаараа хэрэгжүүлдэг юм уу тийм бүтээгдэхүүнийх нь одоо хайлгын талаар нэг асуулт байхгүй. За гоо сайхны бүтээгдэхүүн маань одоо ер нь бол гоо сайхны бүтээгдэхүүн гэхлээр арчилгааны бүтээгдэхүүн гэж яВДэг. Аа суур буюу цэвэрлэгээний бүтээгдэхүүн гэж байгаа. Аа үүний дээр нэмэлт дээр болохоор хамгаалалт бүтээгдэхүүн гэж байдаг. Аа манад та сонголтоор та ком орно хэрэглэх юм бол мэдээж илүү өндөр үр дүнд хүрнэ. Аа гэхдээ та яг арьсаа илүү цэвэрлэх зорилготой байгаа бол цэвэрлэгээний хоёр төрлийн бүтээгдэхүүн байна. Энэ нь саван, гуужуулагч хоёр. За үүний дараагаар та арьсаа арчлах гэдэг байгаа бол арьс арчилгааны нөгөө 5-6 төрлийн бүтээгдэхүүнийг 2 савлгаанд оруулсан. Мөн л 2 төрлийн бүтээгдэхүүн байна. А үүний дараагаар хамгаалалтын буюу нарны тос, өөд аргачиг бас нэг л савлгаанд багтаагаад өгчихсөн байгаа. Тэгээд та комор хэрэглэвэл илүү өндөр үр дүн авна. А гэхдээ та бас тусгаалan өөртөө яг хэрэгцээтэй зүйлийг нь сонгоод авах боломжтой. А зах зээл дээр одоо Монголд бол маш олон төрлийн бүтээгдэхүүнүүд худалдаалагддаг. А яг энэ бүтээгдэхүүн маань хаанаас гаралтай вэ? Ямар дамжуулгаар орж ирж байгаа вэ гэдг нь бол чухал сэдв. А нэг зүйлийг тодруулж хэлэхэд бас энэ нь манай бахархал байгаа. Манай яг энэ бүтээгдэхүүн маань өөрөө нийлүүлэгчийнхаа гар дээрээс биднэрт ирдэг. Яг манай компани үүсгэн байгуулагчид маань хөрөнгө оруулагчид маань энэ бүтээгдэхүүнийхээ патентийг эзэмшдэг. Тэгээ ингээд патентийг эзэмшээд шууд бидний гар дээр ирж байгаа. Тэгэхээр одоо гарал үүсэл, хадгалалт, тээвэрлэлт гих зэрэгэ зөвлс маань яг тодорхой явж байгаа. За тэгээд мэдээж солонгос улсаас ирж байгаа батгааны үед бол найдвартай байх гэж байна. Тэгээд солонгос улс төдийлөс аюулгүй чанар гэж байна. Тэгээд солонгосын хувьд болвол одоо мэдээж эрэг бүтээгдэхүүний үйлдвэрлэлийн процесс аа тэгээд орц найрлага зэргийг болвол маш өндөр хяналт шалгалттайгаар явж идэг. А сонирхуулаад нэг зүйлийг хэлэхэд дэлхийн нийтийн чиг хандлага бол одоо тав ч гэсэндээ мэдж байгаа тийм 100% байгалийн гаралтай бүтээгдэхүүн лө шилжчихсэн байгаа. Тэгэхээр байгалийн гаралтай бүтээгдэхүүн гэдгийг маань онцлог нь юу юм? Хими орц найрлага байхгүй,
хадгалагч нөөцлөгч бодис байхгүй байхыг л байгалийн гаралтай гэж хэлээд байна тийм үү. Тэгэхээр энэ бүтээгдэхүүнүүд маань ийм орц найрлагтай болохоор одоо бүгдээрээ зөв энгийн үгээр хэлэх юм бол 100% байгалийн гаралтай бүтээгдэхүүн жишээ нь сүүнд нөөцлөгч бодис байхгүй бол задлчхаар мууцчдаг штэ тий. А манай сав баглаа бодол бас онцлогтой задардаггүй. Тэгэхээр бүтээгдэхүүн өөрөө агаартаа оруулалт орно гэсэн ийм процесс огт явагдахгүй, зөвхөн гадагшаал гардаг болохоос биш, гаднаас агаар авдаггүй. Энэ маань нэг давуу талтай. Та бүтээгдэхүүнийг хэрэглэж эхэлсэн өдрөөс хэрэглэж дуусах өдөр хүртэл бүтээгдэхүүн өөрийн чанараа хадгалсаар л байдаг. Бас давуу талтай байна. Яг юм ингэж бололтой. Яг нь гоо сайн бүтээгдэхүүнээр юм ихтэй хүмүүс байх хэрэгтэй гэсэн ойлголтууд байдаг шүү дээ. Аа тэгээ тодорхой хэмжээгээр бидний хувьд ч гэсэн бас нэг юм бид бас хамсдаг залуу биш учраас яг бидний үеийн хүмүүс ч гэсэн сонирхдаг. А ер нь сүүлийн залуучууд ч гэсэн аюу их энэ гол сахны бүтээгдэхүүнийг сонирхдаг ус юм байна. Тэгээ надад нэг мискүүгүүд гэдэг шиг юм уу тухайн хүний одоо насны өсөлтөөс нь шалтгаалж юм тодорхой юм гэдэг. Ирчүүдэд маань энэ бүтээгдэхүүн бол бас их хэрэгтэй болов уу гэж бодсон юм. Тэгээд бас мөгж яваад байна. Та бол маш зөв сэдвийг хүндэж байна тий. Одоо ер нь сайхан байхыг хүсдэггүй хүн гэж байхгүй сайхан байх чинь ердөөсөө зөвхөн эмгэдэж үдэг үсэл биш нь штэ тийм ээ. Тэгэхээр арьс бол цэвэрхэн байх хэрэгтэй. Эрэгтэйч хүн байсан, эмгэдэж хүн байсан цэвэрхэн байх хэрэгтэй. А насжилт гэдэг процесс бол эрэгтэй эмгэдэж бүх хүнд явагддаг тийм ээ. Хүссэн ч хүсээгүй ч эрэгтэй хүмүүсийн өөрчлөгсөндөө ижилхэн үнжин өрчлөлтөд тогтно. Үүний тохиромжтой бүтээгдэхүүнээр та тэжээгээд өгөх юм бол таны арьс залуу сайхнараа байх боломжтой. А одоо эхлэлт хэлсэнчлэн дахин нэг хэлэхэд манай бүтээгдэхүүн 100% байгалийн гаралтай болохоор бага насны балчир хүүхдээс эхлүүлээд уурай насны бүх хүмүүс хэрэглэнэ. А уун дотроо эрэгтэй эмэгтэй бүх насныхан хэрэглэдгээрээ онцлог давуу талтай. Та нэг бүтээгдэхүүн аваад тавьчлаа гэж бодоход танаа гэрч зөвхөн ээж хэрэглэх биш, охин хэрэглэх биш. Танаа гэр бүлийн бүх гишүүд хэрэглээд явах боломжтой байна. Тэгээ бүтээгдэхүүний хамтлаас нэг харуулга. За тэгээ би бүтээгдэхүүнийг. За ингээд ямар ч хэлсэн сонирхоод залуучууд маань асуусан байгаа. Тэгээ асуултын дагуу бид нэрийг одоо шинэ ясаргын шинээр очиж ирсэн бүтээгдэхүүний талаар танилцуулъя гэж бодоод яг энэ амьд дээр нэгсэн ба. Тэгээ ямар ч энд ирээд ингээд харж байгаа хүмүүстэй үр дүн бол аюулгүй сайн харагддаг юм байна. Тэгээ та бүхэн манай сонирч байгаа хүмүүс байх юм бол энэ одоо лайв хийгээ пэйжийг дагаараа. Тэгээ энэ бара бүтээгдэхүүн болохоор одоо яг мэдрэгшлийн үнээр бид нар бас тайлбарлуулж үзье гэж одоо төлөвлөгөө сурч байна. Энэ ямар нэгэн бэлдээгүй болохоос ихэ төлөвлөж байгаа шүү. А тэгээд бас өөрөө гоо сайхан анхаардаг, сонигдตก хүмүүс байх юм бол сони сониод үзэж ийнэ гэж бодох хэрэгтэй залууч байна. Зиа. За тэгээд гинт санаад ингэж ирсэн уучлаарай цаагаан. Тийм, манай ахыхаа болол ингээд огт ер нь бол одоо энэ лайв бичлэгүүд чинь маш их бэлтгэлтэйгээр явж байгаа. Яг газар дээр нь нөхцөл байдал дээр нь ирээд тэгээд ямар ч юм бэлтгэлгүйгээр танилцъя гэсэн тэр бид нэг шоуд явж гээ. За энэ манай савн байгаа. Ийм савлгатай. За тэгэхээр энэ савн маань нунтаг хэлбэртэй би одоо тав хүндээ ингээд шоуд энэ чинь үзүүлчихье. За. Нунтаг хэлбэртэй ийм савн байна. Энэ яад нунтаг байгаа вэ гэх юм бол нөгөө эхлэлд дурдсанчлан нөөшлөгч бодис агуулдаггүй байгалийн гаралтай учраас ийм нунтаг байгаа. Тэгээд савн хэрэгслэр хүмүүс хуурайшаад байдаг гэдэг асуудлыг маш их ярьдаг. Манай энэ савн pH-ийн балансыг хэмжүүлдэгээрээ давуу талтай. Тэгэхээр та савнг өглөө, өдөр, орой гэд 3 удаа хэрэглэсэн байсан ч гэсэн таны арьс бол өдөрсөн хуурайшаж таталдахгүй. За, үүний дараагаар манай гуужуулагч байна. А энэ гонж болгочийг болохлээрэ 7 хоногт 2-оос 3 удаа хэрэглэхийг зөвлөдөг. Тэгээд бүх одоо үзэгчд маань гонж болгоч хэрэглэж үтсэн бах гонж болгоч хэрэглэхээр хүний нүүрний арьс ингээд хуурайшаад таталдах мэд. Энэ гонж болгоч маань камила цэцгийн хамттай. Камила цэцэг маань өндөр хэмжээний арьсанд чиглэл өгдөг. Болохоор та энэ гонж болгочийг нэг удаа хэрэглэе л мэдэн. Хэрэглээд үзсний дараагаар таны арьс хуурайшах мэдрэмж огт төрөхгүй. Би нэг сонирхож байгаа юм асуу. Энэ гоочлогч нарын асуу. Энийг толоож юу хийх вэ гэж болох вэ?
ер нь зүгээр энэ хуульчлал талаар ч гэсэн их төвс хэлтгэл дээр одоо жишээ нь наар маран гэх юм бас гарч байгаа гэдэг юм ажлын ирчээд хуульчлалч төгсөж үзээ олон төрлийн хуульчлалч хэлчилсэн байсан л да. Яах вэ? Ер нь хэд удаа хэрэгтэй? Нэг хүн хэлчих болохлээр 7 өнөخت 2-оос 3 удаа хэрэглэхийг зөвлөдөг. А ингээд та эхлээд одоо яг арьсаа болвол ингээд хүмүүс ер нь өөрсдөө мэддэг шүү дээ. Миний арьс харцсангоо зузаан арьсаа, нингэн арьсаа гэдээ хоёр төрөл хуваагддаг байхгүй юу? Тэгэхээр нингэн эмзэг метрийн арьстай хүмүүс бол 7 хоногт 2 удаа хэрэглэн гэж байгаа. 2 удаа гэдэг маань тэгвэл яг юу гэсэн үг юм бол 3 хоноод 4 дахь хоног дээр л тайл гоожуулагчнаас хэрэглэх ёстой гэсэн нэг удаа. А харин та эмзэг метрийн биш одоо жишээ нь манай ах болвол нэлээ юм хөрслөгдөө юм суур сайтай зузаан арьстай байна тий. А харин таны асуудал юу вэ гэвэл та хөдөө гадаа явж ирээд өсөө толгоо тогтцсон байгаагаа, боролцсон байгаагаа энэ асуудлыг шийдвэрлэх гээд байгаа байхгүй. Тэгэхээр ах болвол 2 хоног болоод 3 хоног дээр гоожуулагч хэрэглээд өгнө гэсэн. Хүний арьс яг ингээд тогтмол бид нар мэддгүү болохоос биш. Гоожилтын процесс өөрөө явагдчихдаг. А харин энэ процесс маань бүрэн явагдахгүй нэг хэсэгтээ гуужаад нөгөө хэсэгтээ гуужихгүй үлдснээс болоод хүний арьс жигд биш өнгөтэй болчихдог байхгүй. Тэгэхээр жигд өнгөтэй болгох юм байна. Энэ нөхцөлтийг багсгаж өгөх юм байна. Дээрээс нь гинтийн төлөвлөгөөгүй ганцсан байгаа энэ гандлтыг бас арилгаж өгөх юм байна. Одоо манай найз нөхдөөс гараал гаргаж байгаа юм чи юу хэлцгээд ерөн зүгээр ихтэй болж гисэн бас өөртөө ачаатай байх хэрэгтэй юм байна. Энэ тодорхой хэмжээгээр бас гоосах нөхдөө. Миний хувьд бол энэ гуужуулагчийн сав гэдэг бол аюул таалагдчих яах байхгүй. Ягаад гэвэл бид нар чинь бас тодорхой хэмжээний арьс нь өгчж байгаа шүү дээ. Тийм, өгчлөлт явагдчихаа. Тэгэхээр ердөөсөө хөвгшрүүлт гэдэг зүйл хаанаас явагдаж эхлээд арьс унжилт, нөхцөлт хоёр хаанаас явагдаж эхэлдэг вэ гэх юм бол яг одоо энэ хоёр бүтээгдэхүүн буюу таны арьсны суур арчилгаа дутагдсанаас л болж эхэлж байгаа. Хамгийн том шалтгаан. Та арьсаа тогтмол зөв цэвэрлэхгүй цэвэрлэхгүй бол таны арьсан дээр бохирдол үүснэ. Энэ үүссэн бохирдол маань эхэндээ мэдэгдэхгүй байж байгаад баг багаар нөхчилт болно. А эсвэл нөгөө талдаа одоо ийм өрөвсөл гарч эхэлдэг байна. Тэгэхээр энэ асуудлыг та шийдмээр байвал арьсаа тогтмол угаац цэвэрлэх хэрэгтэй юм байна. Мөн нүүрэн дээр одоо дутуу гуужиж үлдсэн байгаа арьсаа маш сайн гуужуулж өгөх шаардлагатай юм байна. Ийм цэвэрлэгээ сайн байх юм бол хүний арьс бол огт одоо нөхцөл толгүй нөхцөлтгүй байх боломжтой. А гэхдээ үүний хажуугаар насжилт гэдэг зүйл бас явагдана. Насжилт гэдэг маань өндөр настай хүмүүсийг ердөөсөө хэлээгүй. Хүн 25 нас хүрэх юм бол хүссэн ч хүсээгүй ч байгалийн хуулаараа коллаген гэдэг зүйлийн ялгаралт багасаад ирдэг. А үүнтэй холбоотойгоор BPS лог маань тэр өсөж байгаа хүүхэд байхаар болчдөг. Ингээд өсөж байгаа хөвгчд байха болсон биеийг та бол энэ цагаас эхлүүлээд хадгалах нь бол хувь хүний өөрийн өөрө болчихж байгаа тийм ээ. Тэгэхээр та үүнийг бол хадгалах шаардлагатай. Яг зүгээр нэг хэлэхэд одоо манай найз нар ч үзэж ашгүй. Бид нэр бас өөрсдөө анхаарах хэрэгтэй юм байна. Эрчүүд манай бас ингээд тодорхой юм би ч бол маш гадаа ажил хийдэг байхгүй. Тэгэхээр яг дотроос ирүүлж байл аюу сайн боллоо гэсэн бас гадаад хүчтэй бас яг таарсан дээр жоохон анхаарах хэрэгтэй байна гэдэг аюуш ойлгосон. Тэгэхээр залуучууд маань ч гэсэн ер нь эмгтэд тал гэж бодож байгаа байхгүй юу? Эмгтэд бид яг ад гэтэл одоо дэлхийн глобалчлалтаар ирлээ. Юусе хүн бол хүн гэдэг л систем нь явчлаа шүү дээ. Яг зөв. Тийм. Тэгэхээр би хамгийн гол талаар юм өнөдөр зорж ирсэн юм юу гэхээр яг энэ одоо цэвэрлэг солонгосоос тийм маш ачаалтай маш олон хүмүүсийн шалтгаан биш дээ. Ийм газар ирээд явч ирсэн мэдээл авсан уучлаарай тэгээ шууд ингээд ах лайв хийгээд ингээд хэлсэн шүү. Тэгээ явч ирсэн өнөөдөр энд ирээд ирснийга дараа би бас ямар болт юм бэ гэдэг талаар бас дараа пэйж дээр бас тавьж үзүүлээ. Тэгээ бас бас сонирхолтой би чих зурцаан бор хүн шүү дээ. Тэгээ бас тодорхой хэмжээнд өөрчлөлт гарах юм байна гэж би ойлгоод байгаа. За дээрээс нь танаа нөө 10 жил бас залж болох гэдэг нэг юм очив. За 10 жилээр залууж болох гэдэг бүтээгдэхүүн маань болохоор манай энэ нөгөө миний төрөөний ярьсан арьс арчилгааны 6 төрлийн бүтээгдэхүүнийг 2 савлгаан дотор оруулсан байгаа энэ хоёр бүтээгдэхүүний талаар ярьж байгаа. 10 насаар залууж гэдэг нь юу гэж хэлж байгаа вэ гэх юм бол хүн бол өөрийгөө хүнтэй биш өөртөөгөө өөрийнхөө өвч төртэй л харьцуулж штэ тийм ээ. Өртөөсөө өөрийн өвч төртэй харьцуулна. А тэгэхээр хүн болгоны арьс одоо тодорхой хэмжээний нөхцөлттэй байж идэг.
Гэтэ яг хөө мэдээч жижиг нөхтэй хүн гэж байна. Том нөхтэй хүн байна тийм ээ. Аа тэгэхээр энэ нөхцөл ихсээд ирэхлээр хүний нүур томроод нөхцөл ихсээд ирэхлээр хүний нөгөө вил айн гэдэг зүйл байхгүй болоод эхэлдэг. Гэхгүй юу? Тэгээд арьс унжаад эхэлнэ. Аа та энэ хоёр бүтээгдэхүүнийг яг зөв цогцтойгоор хэрэглэх юм бол ердөөсөө таны тэр нөхцөл гэдэг зүйлийг таны өчигдөртэй харьцуулахад өнөөдөртэй харьцуулахад маргааш илүү жижиг болгож өгнө. Нүх жижигэн болоод ирэхлээр арьс маань татраад ирэх. Ингээд арьс татаад ирэх юм бол унжилт байхгүй юм байна. Өрчлөө байхгүй юм байна. Үүний үр дүн та илүү залуухан болно. Арьсыг сэргийлэх. Арьсыг ширээд. Бид сонирхолтой бас л та. Энэ хоёр бүтээгдэл одоо чинь бидэрт бол энэ гоожуулах хэрэгтэй юм. Би нэг ойлголоо тийм ээ. А тэгэхэд эдгээр хэрэгслэх дараа энийг ажиллана тийм юм биш үү? Энийг зүгээр одоо би хэр хурд удаан хугацаанд хэрэглэх боломж. За хугацааны хувьд бол одоо манай хүмүүсээс өөрсдөөс нь шалтгаалдаг байгаа. Жишээ нь таны арьсанд чигийн хэмжээ хэр их байгаа вэ гэдгээс шалтгаална. Эхний удаа бол манай энэ бүтээгдэхүүнийг ингээд одоо бүгдээрээ дараагийн тийм видеон дээр ах дараа ирнэ гэсэн учраас тийм танилцуулъя. Та энэ бүтээгдэхүүнийг нүүрэн дээрээ маш их хэмжээгээр аваад түрхээд үз. Тэгэхэд одоо үнэхээр гайхамшигтай бүр маш их хэмжээгээр тавьж яхад хүртэл яг ингээд хуурай газар дээр нэг ус асах ч юм уу юу юугүй сороод аваад явчихдаг штеп тий. Яг тэрнтэй ижилхэн сороод аваа явж байгаа юм. Энийг бол баг тийм байх штеп. Сороод аваач байгаа юм шиг процесс явагдана. А ингээд энийгээ төгссөнхөө дараагаар та энд төршдөг бүтээгдэхүүнээсээ нүүрэн дээрээ ингээд шишээд өг. За ингээд маш хангалттай юм шүүлээ. Мөн ижил таны нүрэн дээр юу ч түрхээгүй юм шиг татаад алга болчих юм бол та энэ процессыг татах шаардлагатай. Миний арьс энэ бүтээгдэхүүнээр цагсан байна гэдгийг арьс чинь танд өөрөө хэлээд өгчихө. Аа зөв ойлголоо. За ингээд энэ процессыг болоод эхний үед тэгэхээр миний хэлчихэж байгаа санаа эхний үедээ бол та арьсныхаа өсөж байгаа хэмжээгээр өчих юм байна. За ингээд эрэнгүүд арьс маань өдөр болгон тогтмол тижэл аваад эхлэхлээрээ ханаад эхлэнэ. Хангалттай хэмжээний тижэлтэй болоод эхлэнэ. А энэ үеэс эхлүүлээд та энэ бүтээгдэхүүнээ тэгж маш их хэмжээгээр баг шаардлага байхгүй болоод эхлэнэ л. Өөрөө сурч юм шүү дээ. Өөрөө сурч юм. Арьс чинь тижэлтэй болоод эхэлж байгаа юм чинь та нэг их хүмүүс сонирхож ийж магадгүй ингээд үнийтэй хэлээд. А үнийн хэлээд үгүй те. За яг энэ савангийн хувьд бол 54,000 төгрөгийн үнэтэй байгаа. За энэ сав маш бага хэмжээтэй ордог. Энийг яаж их хэрэгэлсэн ч гэсэн хүн бол 2-3 сар. Савн ийм жижиг саналгаатай өгөгдлөөсөө хэмнэлттэй. А зөвхөн энд ирэлцсэн байгаа хүмүүстээ нэг санаа өгөхөд тийм ээ. Манайханд аюул их тулгамддаг асуудал таны хуйхнаас тослог ялгараад байдаг тийм ээ. За ийм хуйхны тослог ялгардаг хүн байвал энэ савн нэг удаа хэрэглээд тавсаа угаагаад үзээрэй. Хоёр дахь удаагийн хэрэглэлтийн дараа таны хуйхны тослог бол байхгүй. Энэ шинэ юм бас баад шүү дээ. Таних бол бас даадгүй тий. За тэгэхээр хэрвээ та савнтай нь одоо шампунтайгаа хамт хэрэглэвэл мэдээж арай богино хугацаанд хэрэглэх боловч зөвхөн та өөрөө угааж байгаа тохиолдолд бол өмнө 2-3 сар хэрэглэх юм байна. Тэгэхээр хэлээ юм. Үнэн 54,000 төгрөгийн үнэ. За. За тэгээд та өөөгөр 54,000 төгрөгийн үнэтэйгээр авчаад та одоо тийм ээ таны хүүхэд. За би энэ сэдвт бол маш их дуртай. Манай ээж нар, аав нар, эмээ нар, өвөө нар ердөөсөө өөрөөсөө илүү хүүхдээ хайрладаг тийм. За тэгтэл эдгээр хүүхдүүд байгаа бүгдтэй тийм. Тэгтэл эдгээр хүүхдүүд маань яадаг вэ гэх юм бол насны онцлог гарч эхэлдэг. За. За ингээд насны онцлог гараад ирэнгүүт нөгөө хүүхдийн маань нүүр нь муухай болоод нүүр нь дээр нь өрөвсөлт идэ батг гараад ирэнгүүт хүүхэд өөрөө сэтгэл санаагаар унаад ирэнгүүт тэр гэр тэр чигээрээ дуу шуугаа хураагаад за одоо энэ асуудлыг яаж шийдэх вэ гэдэг чинь ээ. Тэгэхээр энэ насны онцлог гарч байгаа хүүхдийнхаа нүрийг та энэ савнгаар угаалгаад үзье. Ингээд та ямар үр дүн гарахыг ердөөсөө л хүүхдтэрээ шууд харах болно шүү дээ. Энэ одоо манай танд хүмүүс их орж ирээд багш байна. Өмнө говьдод манай нэг танд ирч чадсан байна. Хэрэгэлдэх юм байна. Тэгэд энэ үрд энэ бүтээгдэхүүнийг одоо дүүнаас хэрглэж үзэх гэж байгаа юм аа. Тэгэд яг үрд үнгийн талаар ямар байдгийг манайхны сэтгэллүүдэд бичээрэй. Бас сонирхож байгаа залуучууд маань байх юм бол би ер нь ирчлэг урайлах гэж байгаа. Бас нэг өөртөө юм даа. Биний одоо өөрийн хийдэг ажил маань ирмэл эко амьдралыг өсдөг. А яг бид нэр ирүүлж чад, би ирүүлж чад, аюугаа яг хөдөлгөөнтэй болох юм уу?
өөрийгөө илүү хүчтэй чадлаа амжилттай явахад л зүтгэжсэн. Бас эх хүн маань бас нэг гоо сайхан гэдэг нь бас сонирхч үзсэн дээр өгөх гэдэг талаар би өнөөдөр тийж бодож лайв гэж яаж үүнд. Тий, зөв та маш зөв зүйлийг хүндэж байна. За манай монголчууд бол сүүлийн үед Солонгос руу маш их аялж, зугаалдаг, ажиллаж, амьдардаг, суралцдаг болсон. За тэгээд Солонгос руу очсон хүмүүс бүгдээрээ ярьдаг. Тэнд чинь хүүхнүүд нь ч тэр залуучууд нь ч тэр тийм ямар гоё арстай юм бэ гэдэг тийм. Тэгэхээр хүнийг болвол эрэгтэй хүн, эмэгтэй хүн гэж ялгахаа ойлбайсан. Ердөөсөөл хүн юм аа тийм. Энэ хүн маань эрэгтэйч байсан, эмэгтэйч байсан, ижилхэн арстай. Тэгэхээр энэ арсыг бол арчлах хэрэгтэй. Арчлаад бүгдээрээ сайхан харагдмаар байна. Манай ах бол маш зөв сэдвийг хүндэж байна. Гоо сайхны бүтээгдэхүүнийг зөвхөн эмэгтэй хүн хэрэглэхгүй, үүнийг эрэгтэй хүн бас хэрэглэнэ. Таны арсанч ч гэсэндээ та ус уухгүй бол цангадахтай яг ижилхэн. Таны арс өөртөө тохирсон тийжээлийг авахгүй бол цангаж байгаа. Ер нь зөвхөн манай монгол залуучуудын хувьд бол 45-аас дээш болоод ирэх юм бол хэмжээ шүү. Гэтэл 45-аас дээш наснд хизээ хайдаг байсан бэ гэх юм бол дэлхийн нийтэд насжилт богинохан байсан байхгүй юу? 60 настай хүнийг өвөө юм ээ гэдэг. Нэр одоос тийг санаад байх уу? Одоо би хүүхэд байхдаа 30 гарцсан ч юм уу 40 гарцсан их л хөшөө гэдэг юм л да. Тэгээ өөртөө ихэнх насан дээр хүрээд ирэхээр өөртөө буцаад яг хүүхэд шиг байдаг юм байна гэдэг бас мэдэрдэг болохгүй юу? А гэхдээ яг энэ судалгаан дээр сараад хад хүний насжилтын онцлог маш сайжраад уулцаад байгаа юм байна. Хүмүүс өөрөө бие авах явах айлт бол хуучны өөр хөгжлөө маш их агаардаг юм байна. А миний хийдэг гол сэтг бол хуучны өөр хөгжил өөрийгөө бас ингээд та цагийн гад шүү өөрийгөө хайрлаач гэдэг сэдвэр их хөгжлийн хүмүүст лекс гэдэг багхгүй. Тэгээ би өнөөдөр энэ яг гинт өгөө зарим хүмүүс гайхаж байгаа хэрэг гол сайхны бүтээгдэхүүн гэхэл ихэр ерөн зүгээр энэ олон гол сайхны бүтээгдэхүүн байгаа ч гэсэн яг өөрт зүг хэрэгцээтэй байгаа бүтээгдэхүүний өрн дадал болоо хэрэглээ сурч мөн тэр бүтээгдэхүүний талаар илүү ойлголттой болох талаар тийм бичтэй. Бас танараас ирээд бүр зөвлөгөө аваад бүр илүү юм сонсох боломжтой биш. Талбаа сонсох боломжтой. Тэгээд одоо манай бүх бүтээгдэхүүнүүд манай компани дээр тестер хэлбэрээр байж идэг байгаа. Тэгвэл энд ингээд хүмүүс ирээд сонирч байгаа юм бол хүмүүс ирээд сонирхож болно. Тэгэхээр та урдчлаад манайхтай холбогдоод тэгээд хурж ирээд энэ бүтээгдэхүүнийг хэрэглээд үзэж болно. Шууд та үр дүнгийн мэдэрчин. Одоо би чинь энэ хавсаа дэрэж болох уу? Болно. Тэгээд үзээд та хавсаа өдөр эргэлтэй тийм ээ. Ер нь өөр дээр гарч байгаа үр дүн хүн болохоор нэг сайн ажиглахгүй анзаардаггүй байхгүй. Харин тань дээр гарсан үр дүн хин ажиглах байх гэх юм бол таны хажууд байгаа хүн л ажиглах. Тэгэхээр ганцаараа биш хоёулаа ч юм уу тийм эсвэл гуруулаа ирээд та энэ бүтээгдэхүүнийг хэрэглээд үз. За ингээд яг нэг нэгнийхээ гэрчин болоод үнэхээр энэ бүтээгдэхүүнийг хэрэглээд ямар өөрчлөлт гарч байгаа юм гэдгийг одоо 1000 сансаар нэг үз гэж хэлдэг тийм бэ? Нүдэрээ шуу хараад би сая энэ дэгэл орж ирч чандас мөр би нэгэ боорч чаас уугаад ажиглаадсан юм дээр хүмүүс ингэ нүүр нүүр ялаад гэсэн. Тэгэл хүн яанаа шиг нүүр өгөөгүйсэн чи болчихсон юм шиг яасан юм бэ гэдэг. Баялал тэгээ би танаа бүр санд байсан юм байна. Үнэхээр сайн юм чи ханах хэрэгтэй юм байна. Бас өнөрч шүү дээ би бас тэгээ энэ талаас ингээд мэдээллүүдийг хүмүүст өгье. А тэгээд ер нь миний өөрөө цуглаар явуулж байгаа хооны гол хүний хөгжил тал дээр хүн бол өөрийгөө өөрчлөх байлал илүү өнцгөө бас өөрчлөөд аливаа удаа бас сайхан гэгэл байхад л бас зүтгэх хэрэгтэй юм тийм ээ. Зөв. Тэгэхээр хувь хүний хөгжил сэдвийг одоо манай ах болов хүндсэн байна. Тэгэхээр энэ хувь хүний хөгжил гэдэг маань яг одоо ахын төрөний дурдсанчлаа бие авч яваа байдал тийм ээ. Бие авч яваа байдлыг сайхан багтай л алдж байгаа шүү дээ. Тэгэхээр сайхан байхын үндэс бол таны одоо нүүр царайгаар маш их илэрч байгаа гэдэг. Гэрэлцэн сайхан царайтай байхыг хүсдэггүй. Эрэгтэй, эмэгтэй, хүүхэд, том хүн, тахмаг насны хүн, бүх насны хүмүүс ч гэрэлцэн сайхан царайтай байхыг хүсдэг. Та манай бүтээгдэхүүнийг хэрэглээд туршаад үзээрэй. Үнэхээр танд энэ гэрэлцэн сайхан царайг олох авчирна. За баярлалаа. Модент бас манай энэ ихч бичсэн лекц бол гээд өмнө нь тэгээд ангууд юм уу яаж хөрөлд бизнес эрхэлдэг гондол юм уу хөндлөлтэйгч маань гэдэг багхгүй. Тэгээд тэр ихч маань бичлээ л да нүүрний бүх асуудлыг шийддэг гэмээр би бас зөвөл яа. Тэгээд мэдээж хэлэх юм нөө өмнө өөр чиглэлд хамтран ажилт хүмүүс багхгүй. Эдгэрийн маань хэлж байгаа үнэн байх гэж бодож байна. Нүүрний бүх асуудлыг шийднэ гэдэг нь болвол бүх асуудлыг шийдэх. А үнийг бол бид нар зүгээр одоо миний сэтгэлдлэр эсвэл манай хин нэг хэрэглэгчээс сэтгэлдлэр бол хэлээгүй энэ баталгаатай нотлогоотой
туршилттай ийм үйлдэлүүд байгаа. А энэ дээрийг болохоор манай энэ туршилтын нүүд бүгдээрээ баталж өгдөг. А үгээр бол би багтдаг. А гэхдээ би хүмүүсэд энэ үгийг хэлэх маш их дуртай. Та хин нэгэн бататай хин нэгэн одоо тий болмаатай биш. Та бол ердөөсөө энэ өөрчлөлтийг энэ харьцуулалтыг хинтэй хийх юм би гэвэл өчигдрийн өөртөөл өчигдөр та ямар байсан? А өнөөдөр та өчигдрөөс илүү өөрчлөгдсөн л байвал энэ бол өөрчлөлт яа. Миний хувьд бол ингээд зарим хүмүүс мэддэг хүмүүс мэддэг байх. Би 134 кг жингээс 94 кг жин болтлоо. Торсон байна. Илүүд чингээ бүрэн хайсан байна. Яг дотоотлаа эрүүл эрхтний системийн талаар мод маш олон одоо юм хийлээ л дээ. Хүмүүс мэднэ эко амьдрал. Бас нэг жоон гадаад үзэмдээ бас анхаарч ий гэж бодсон. Тэгэхээр энэ гэдэг зүг биш үү? Зөв та бол маш зөв газрыг сонгосон байна. За тэгээд би бүтээгдэхүүнээ дээр гүйц танилцуулж байсан шүү дээ. Бүтээгдэхүүнээ өргөлжлүүлж танилцуулдаг. Би ингэдэгтэй манай ингээд маш энийг өөртөө шинжилж чинь. Хэрэглэгч болвол маш ухаантай болсон шүү дээ тийм ээ одоо. За тэгээд зах зээл дээр бол маш олон төрлийн бүтээгдэхүүнүүд байдаг болчихсон. А ингээд манай хэрэглэгч нар маань өмнөд аягүй болгоомжтой ханддаг болчихсон. Энэ бүтээгдэхүүн ямар үр дүнтэй юм? Надад яг ямар сэтгэлдэл төрүүлж байгаа юм? Тэгэхээр их анхаардаг. Тийм учраас бид нэр бүтээгдэхүүндээ их хилтэй байгаа манай бүтээгдэхүүн үр дүн өгдөг гэдгийг мэдж байгаа учраас та шууд харанхуугаар худалдаа авах хийх хэрэггүй. Чи бидний хоёрын юу гэж аяга олон шилжсэн шүү дээ. Тэгээ хилтэй тань даа. За тэгэхээр та энэ бүтээгдэхүүнийг зөвхөн шууд хэрэглээд үз. Бидэр бол бүтээгдэхүүндээ их хилтэй байна. Та хэрэглэж үзээ сонголтоо. Манай сонирхч бол би хэрэглээд хагас нэг хэрэглээд тэр үед нэг яг юм би нэг лайв хийж үзүүлчихэд яг юм болчихлоо гэхээр харуул тийм сонирхч хүмүүс бол лайк дарчаар манайха яг өөрчлөлт гарах нь. Ер нь бид нар жоохон өөрсдөө анхаарах хэрэгтэй болсон цаг байна. За тэгээд мэдээ цаг юм танилцуулъя. За тэгээд энэ хоёр бүтээгдэхүүн бол одоо арьсны тижээлийг өгөн арьсны асуудлыг шийддэг нөгөө олон савлгаад хоёрхан савд хийсэн. Бүтээгдэхүүн баггүй. Энэ хоёр бүтээгдэхүүнийг одоо яагаад манай бүтээгдэхүүнийг эрэгтэй хүн бас хэрэглэж болно вэ гэдэгт гонцлоод ярьчих гэж бодчих. Эмэгтэйчүүд бол сонжтой тийм ээ. Хичнээн одоо олон бүтээгдэхүүн байсан ч гэсэн манайхан болоо сайхан харагдахын төлөө хүүхнүүд бол хэрэглэждэг эмэгтэйчүүд бол хэрэглэж. А харин манай эрчүүдийг өө та дээр скинээ түрхээд, лошноо түрхээд, цуур тосоо түрхээд, зархны дос түрхээд, гадуурын серум түрхээд гэх юм бол нэг удаа хэрэглэх гэж оролдоод дараад нь өө альс юу юм гэж болчихно шүү дээ тий. А энэ хоёр бүтээгдэхүүнийг хэлж байгаа хэлэхэд амархан ядаж одоо эрэгтэйчүүд хэрэглэхэд ч амархан. Өтгөн бүтэцтэйг нь нүүрэн дээрээ дүрхээд шүршлийг нь шүршээр болоо. А хэрэв шингэчээд байгаа бол нэмэлт өрчих юм байх. Ердөөсөө маш хялбархан. Ингээд хэлчих юм бол танд ч гэсэндээ амар агаас тий. Энэ одоо үний үед хосоо. Энэ хоёр бүтээгдэхүүн хосороо 267,300 төгрөгийн. Надад чинь бол хугацаанд хэрэглэх хугацаа багцаа. Хэрэглэх багцаа хугацаа бол би ингэдэг. Та үнэхээр хөөрхөн болмоор байна уу? Та үнэхээр сайхан болмоор байна уу? Тэгвэл энэ хоёр бүтээгдэхүүний эхний ээлжинд та нэг 3-7 хоногаас 4-7 хоногийн дотор хэрэглээд дуусгах хугацаа тийм. А өөний дараагаар бол 2-3 савлгаанаас эхлүүлээд өөрөө та 2 сар хэрэглэх юм. Магадгүй 3 сар. Эхтэй хүмүүст бол яг тодорхой хэрэглэх боломж ил үнэхээр. Тэгэхээр бид чинь бензин дээр хэд ч 7 оногт хэдэн дөрвөн бензин зарцуулдаг билээ. Тамхиндаа тий. За та өөрсдөө яг үнэндээ энэ хоёр шиг үйлчилгээтэй нөгөө хэрвээ скин лошн тижээлийн тос, нүдний тас, серум гээд авсан байсан бол та хамгийн багадаа тийм үү тэр 6 савлгаатай бүтээгдэхүүнийг одоо зах зээл дээр хямдхан бүтээгдэхүүн 300 мянга. А үнэтэй бүтээгдэхүүн бол сая төгрөгөөр авна шүү дээ тий. Гэтэл энэ хоёр хоёр савлгаан дотор таны бүх асуудлыг шийдэх бүтээгдэхүүнүүд их. Надад бас энэ гоожуулагч хэрэгтэй юм байна. Аа тийм. Гоожуулагч хэрэгтэй, саван хэрэгтэй. За ер нь ингээ бүх бүтээгдэхүүнээ танилцуул. Ингээд би нөгөө онцлоод байгаа хгүй юу? Арьсыг та энэ хоёроор бол цэвэрлэн шүү, тийм ээ. А энэ хоёроор бол та тижээж тэтгэнэ арьсаа. За үүний дараагаар би энэ маскэнд өөрөө олол маш их хайртай. Манай энэ маск маш өндөр борлуулалттай. Тэгээд нэг зүйлийг одоо хэлэхэд болохоороо манайхаас сонирхвол ад заяа нэвтрүүлэгч ад заяаг бэлэг нэвтрүүлгээр орсон байгаа. Тэгээд нэг удаа тавиал таны арьс цайрна. Яг ингээд та зурга ав. Аха. За тийм бүр ирвэ итгэхгүй байвал та ингээд таллаа тавьчих.
илүү цагдгаа. Тэгээд та үнэхээр одоо ингээд тушаад үз. Тийм ээ бас ингээд нэг юм хянуур ханддаг хүмүүс гэж байдаг шүү дээ. Яг ингээд тушаад үзэх юм байна. Тэгэхээр танд ямар үр дүн гарахыг та мэдрээд үзээрэй. Энэ маск маань өөрөө бас алтны агуулгатай байгаа. Маш гоё маск. За энэ маска хэрэглэх юм байна. За үүний дараагаар болохлээр бүх хүмүүс нарны тус хэрэглэх шаардлагатай. За ахвал түрүү ярьж штэ би ингээ гадаа талбайд амжилтга гэдэг байгаа тийм ээ. Гэтэл та яг нарны тус хэрэглэж үзсэн үү? Үгүй штэ тий. Тэгэхээр сарамжтай малгайгаар явж штэ. Нарны тусыг болвол хүн заавал хэрэглэх шаардлагатай байдаг. За энэ бол нарны тусны агуулмжтай BB крем байгаа. Энэ бүтээгдэхүүнийг хүмүүс болохоор зөвхөн эмэгтэй хүн хэрэглэнэ гэж бодоод байдаг байхгүй юу? Үгүй ээ, уг нь бол эрэгтэй эмэгтэй бүх хүмүүс хэрэглэх юм аа. Арьс гэдэг чинь огт нарны тас, огт BB крем тохирохгүйгээр гадаа гараад авах юм бол уцсгүйгээр та нүцгэн шалтан гадаа наранд байгаад байна. Уцсгүйгээр нүцгэн шалтан та хүүтэнд гадаа гараад байгаатай яг ижил та ярьсандаа энэ нарны тасыг хуцас өгсөлж байгаа. Хамгаалах юм шүү дээ. Хамгаалж байгаа. Маск дүүнээс асуух шиг байна. За энэ маск маань дотроо 10 шилхэгтэй. 135,000 төгрөгтэй. 10 шилхэг 135,000. Нэг нь 15,500. А тийм ээ. 10 шилхэгтэй. Нэг нь 13,500. Маскны үдрлэл гэдэг юм уу? Маскиг болвол биш ер нь болвол хүн өдөр болгонд тавиул илүү үр дүнтэй ойлгомжтой. Гэхдээ 7 хоног 2-оос 3 удаа тавихад бол та арьсныхаа эрүүл сайхан байдлыг хангаад явах бүрэн болно. Ер нь ингээд ингээд багц юм уу? Зургалаа. За яг ингээд бол 6 ком багц бүтээгдэхүүн байгаа. Энэ 6 ком багц бүтээгдэхүүний үн 664,200. Тэгэхээр та өгөөр яах юм? Арьсаа цэвэрлэх юм байна. Арьсаа хижээчих юм байна. Мөн арьсаа хамгаалчих юм байна тийм үү? Бүх цогт таны арьсанд байгаа таны арьсанд шаардлагатай бүх асуудлыг шийдчихэж байгаа. Ер нь тэгээ юу нэ сүрийг залуучууд хэрэглэдэг шүү дээ. Залууд хэрэглэж шүү. Тийм. Одоо манай залуучууд болоод ер нь гоос анхны бүтээгдэхүүнээ маш их худалдаа авдаг гэсэн. Манайх үйл ажил одоо Шангрилагийн эсрэг талд Олимпик Residence гэдэг шопинг молл дотор явуулдаг. А үүгээр ингээд маашаа цаашаа явж байгаа ирчүүд маань өөртөө маш их анхаардаг бол. Яг би яг танаагаас ихэр надад бас нэг залуучдсан байхгүй юу? Та би нэг яриад одоо энэ зумчингаа ногоон могонд ажиллаа одоо нэг харилцлаа болжлаа. Одоо нүгэн дээр анхаармаар сайн маск таны маскиг нээлгийн чүлээ тийм юм өгөхтэй нэг тийм реклама үз. Тэргээд манай энэ маск болохоо одоо би та бүхэнд шууд харуулчих юм болов. Залуучлаа. Мөн биш үү? Мөн мөн. Ийм гоё. Эхний брэнди гэдэг л. Алтлаг үгүй. Яа ийм маск вэ? Та манай хараад авлаа. Энэ залуулцсан чи би тавьчихлаа. Тэгэхээр энэ маск маань ингээд хоёр бүрдэл хэсэгтэй. Ийм хоёр бүрдэл хэсэгтэй. За энэ олол нөгөө бидний уламжлалт мэддэг салфетка маскны материал байхгүй. А энэ болохоор ургамлаас гаргаж авсан шинжилсэн материал. Тэгэхээр ер нь энэ салфетка маск яадаг вэ гэх юм бол нүүрэн дээрээ удаачхаар эхлээд тань чийг тижилээ өгж байгаа. Дараа нь энэ материал маань өөрлөгөө чийгийг татаад авчихсан. А харин энэ ургамлаас гаргаж авсан материалын онцлог тал нь юу гэх юм бол ердөөсөө бүх чийгээ өөрийгөө дуусан тусдаа танд өгнө. Ингээд өгөөж дууссан бол өөрлөгөө татах үйлчлэл үзүүлдэг гэхгүй. Яаг би энэ хэлж байгаа вэ гэвэл маскиг хин хизээ тавьдаг вэ? Ариул тавьдаг шүү дээ. Унтаж амгатаал тавьдаг шүү дээ тий. Ингээ маскаар тавьсан байж байгаад ядраад унтаад өгдөг. Тэгэхээр нөгөө минут дууссаны дараа уламжлалт салфетка маск болвол цаагаар таны арьснаас шингэнийг сараад татаад авчих юм байна. А харин зөв хэрэглээ болвол та масктайгаа унтахгүй байх нь бол зөв минут тодорхой минутын дараа бол авах ёстой. А гэхдээ энэ масктай та мартаад хин санаатаар масктайгаа унтахгүй шүү дээ. Мартаад унтчихлаа гэж бодоход эргээгээд таны арьснаас шингэнийг татаж авах гэсэн аюул байхгүй. Та
айхгүй байж болно, санаа амар байж болно. Юм гоё харагдана. Бас ингээд бүх цаг үед үзэсгэлэнтэй харагдмаар нь шүү дээ. Зүгээр ингээд ийм цагаан нүд тавьчихлаар чинь ийм онцгой муухай харагдаад байгаа бол энэ маскыг ингээд тавьвал гоё харагдаж байгаа юм шиг юм. За ингээд маск тавьсан байхдаа ч гэсэн дээ сайхан харагдаж бас болж байна. За тэгээ мэдээж энэ сайхан бараа бүтээгдэхүүнийг оруулж ирсэн компани залуучуудтай уулзахыг хүсэх юм бол зөв би инженеэр ярих юм бол одоо нөгөө Шангрилагийн уртлын нэг кино театр өргөө урын кино театр биш үү? Энийг харалтай хажууд тал Олимп галерейгцэн байх шиг тийм том шилэн байрлал байгаа. Тэний хоёр дахь хорт нь байдгийг ээ. Тэ энд ирээд мөн энэс гадна сонирхож байгаа энэ бүтээгдэхүүний талаар мэдээлэл авах гэж юм уу танаа байгуул өөр ажлын талаар сонирхож байгаа бүх хүмүүс танаа алуул үргэлжлэх болно тийм үргэлж чинь ээлттэй. Тэгэхээр та энэ лайв бичлэгээ үзэж дууссныхаа дараа өглөө дэлгэрэнгүй мэдээлэл авах юм хүсвэл юм бол пэйж руугаа чат бичээрэй. Одоо энэ лайв хийж байгаа пэйж үзсэн дээр эдгээрийн бүх мэдээлэлүүд нь удахгүй нь ороод авчих юм байна шүү дээ. Тэгээ тэгээд тэрүү гарын та нар ирээд угаахгүй байж болох юм уу гинэ? Маска тавиад бол угаахгүй. Угаасаа угаах зорилготой биш. Өдөөсөө цагийн дуслаа та аваад болно. Маск нь 148,000 гэдэг нэг өгчээд ашиглах. Маскны үн 135,000 юм байна шүү. Тэр өөр хүн дундуур бичиж байгаа хэрэг. Аа зөвөр андуурсан бах нэг маш олон төрлийн бүтээгдэхүүнүүд байгаа. Зарим бүтээгдэхүүн маань 148,500 гэж ширхэглээд ингээд андуурсан байгаа хэрэг. За тэгэд мэдээж энэ сонирхч байгаа энэ бүтээгдэхүүнийг эхнээс нь мэдээний өнийг хэлэлдэгч байна. Тэгээ багцаар нь хэлэлдэгч бас нэг сонирхч байгаа. За багц бүтээгдэхүүн худалдаж авахд бол хайрцангуй хямдралтай үнээр 10 шигтэй юм уу найзтай миний 10 шигтэй. Аа 135. Тий. Багцаар худалдаж авахд болохоор яг танд нөгөө багцаар авч байгаа учраас арай хямдралтай үнээр өгч байгаа. Нийт багцаараа 664,200. Юукит бол наа чи хүмүүс 2-3 сар хангалттай хэрэгтэй. Хангалттай хэрэгтэй тий. Аа тэгээд бас юм шүү дээ тий. Айлхны зөвгүй тий. Хэрэглээд амар юм шүү. Тий. Одоо жишээ нь айлхны бүтээгдэхүүн болж байгаа бол түүнийг л хангалттай хэрэгтэй. За тэгээд тус тусынхаа нүнийг хэлвэл сав маань 54,000 төгрөгийн үнэтэй байгаа. Гура тийм сав байлээ. Гууч удагч маань 81,000 төгрөгийн үнэтэй байгаа. За энэ хоёр бүтээгдэхүүн бол хасаараа 267,000 төгрөгийн үнэтэй. За энэ кушн болохоор дангаараа 150,000 төгрөгийн үнэтэй. Энэ маск маань дангаараа 130,000. А харин багцаар авал танд илүү хэмнэлттэй 664,200 төгрөгөөр та энэ 6 ком бүтээгдэхүүн багцаар. Тэгвэл альчлараа боломж байна. Ямарч исэн миний ирсэн өнөөдрийн ирж уулзсан газар маань үрдүүтэй их зүй юм гэж байгаа би бол ихтэй байна. Ямарчсан би нэлээд удаан ажиллалаа л да. Тэгээд орж исэн хүмүүс дандал миний хэсэг хэлсэн их гол хүмүүс байхаар би чи зарим нь одоо их байн юм шиг хүмүүс багсан чи. Өнөөдөр тэр хэрэгсэн юм шиг байна. Бид бол бүх одоо үйлчлүүлэгч нартай хэлдэг. А та ирээд бүтээгдэхүүнийг хэрэглээд туршаад тестрэхээ үзье. Ингээд та сонголтоо хийгээрэй. За за. Яг өнөөдөр ингээд гой мэдээлэл өгсөн үү? Ажлын дундуур баслаад ингээд яс олон. Айгүй хураалахнаар ингээд өөрөө сэтгэлээ сангаж суулсан маш баярлалаа. За мөн манай дээр одоо тийм ингээд манай үйл ажиллагааг анзаараад орж ирээ. Тэгээд хүмүүсийн төдийлөн хүнддгөө сэдвээр эрэгтэй хүмүүс маань бас арсаа арчлах хэрэгтэй гэдэг энэ чухал сэдвийг хүндсэн. Ахтаас баярлалаа гэж хэлье. За баярлалаа. За тэгээд ямар ч үсэн бүтээгдэхүүний талаар энэ илүү дэлгэрэнгүй мэдээлэл пэйжэс авах боломжтой юм байна. Аа тэгээд мөн одоо илүү сонирхч байгаа мэдээлэл мэдээж юм уу янз бүрэл сонирхч байгаа хамтын ажилт ажиллах гэдэг ч юм уу тийм ээ. Тэр чиглэлээр сонирхч байгаа хүмүүс байх юм бол офис дээр нэрэд уулзч болох юм байна. Пэйжэр өөр мэдээлэл явуул мэдээж энэ хоорон мэдээж онлайн харилцаа авчиж боломжтой юм байна. Одоо захийн мохоор юу хөгжсөн юм байна. Тэгээд илүү их мэдээлэл илүү чанартай байг яг ирээд ингээд хараад арча үр дүнгийн авч шин дээр хараа сууж байгаа. Миний хувьд бол ямар сэргэлж үзье. А тэгээ би тодорхой хэмжээгээр танахтай яаж хэрэгжилж байгаа нэг юм дээр өөрчлөлт ийм өдрийн юм ч юм хийж болох тийм. Бүх одоо хүмүүсд болохоор манахаас санал олгодог. Та манай бүтээгдэхүүнийг тийм нэгэд сонгож байгаа бол хамгийн ихнийг хэрэгжилж байгаа өдрөө өөрийнхөө зургийг ингэж авчгаа. А ингэж
Яг би лайвар л үзүүлч. За тий лайвар үзүүлч тий. За дараагийн удаа тэгвэл хоёр. Тэгвэл үр дүн нь бол шууд хамгийн гол шүү. За тэгвэл дараагийн лайвын дээр манай амралтын өдрүүдээр бас чадвал хий. Амжихгүй дараалал гэсэн юм. Нөө ажил ихтэй байдаг ч юм. Тэгэхээр ингээ. За ингээд ямар ч хэлсэн би мэдээл өгөх гэж олдлого хийлээ. Та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээ миний сонор яаж манайхан найз нөхдүүд манай байх юм бол цааш нь шеэрлэрээ. Тэгээ үр дүнгийн бас надаас асуугараа гэж хэлсэн.